Сайн мэцгаана уу, та бүхэнтэй ихсэн хугацаагаар уулзсангүй бүхэнд нь мэнд хүргэе. Би Бээжинд ихсэн хугацаанд амьдарч байгаа сайхан Хонконгод ирсэн байна. Тухайн үед хүмүүс намайг маш их хэл амаар доромжилж, сэтгэл санааны хувьд хүнд байдал байсан ч тэрхүү бичлэгнийхаа тусламжтайгаар найзлуудаа олсондоо маш их баяртай байгаа. Ингээд намайг дэмжижсэн бүх fan үүдтэй баярлалаа гэж хэлмээр байна. Үнэхээр гудамжинд мөнгөгүй уйлаад татах, машинд уйлах хоёр шал өөр шүү. Тийм болохоор заавал баян үнэтэй суугаарай. Намайг дуурайж мөнгө олсон жүжигчинд туяад хандаж хэлэхэд чи надаас илүү хөөрхөн биш ээ. Чи зүгээр жаахан л том хөхтөн билээ. Харин одоо намайг доромжилсан хүмүүст хандаж хэлэхэд та нар намайг доромжлохоор наад нам цэцгээ доромжил ийм ядуу амьдралтай олгосон тэр ардчилсан намынхаа хүмүүсийг шүүмжил. За, ингээд зөвлөгөөгөө үргэлжлүүлье. Баян үнэтэй суух дараагийн алхам бол JCI Rotary Club юм шүү. Бас Twitter дээр мундаг мундаг юм бичиж сурах хэрэгтэй. Энэ жил Европын хүүг өнгөтэй штэ. Тийм болохоор ард газраа эртхэн тоглоорой.